Хямын зуух гадна талбайн тавилга сүүдрвчний үзэсгэлэн худалдааг энэ сарын 24-өөс 30-ны өдрүүдэд Хямын галерей зохион байгуулж байна. Хямын галерейд галалдаг цахилгаан камин зуухыг өнгө хэмжээ загварын өргөн сонголттойгоор худалдаалж байна. Галалдаг камины хувьд Канадын Regency брендийн дээд зэргийн ганаар хийсэн 80-аас 350 м квадрат талбайг халаах хүчин чадалтай дулааны алдагдalгүй байранд нэг галлалтаар 8 цаг дулаанаа барьдаг, түлш бага зарцуулдаг онцлогтой. За мөн 24 каратын алттай камин зуухнуудыг худалдаалж байгаа юм а. Гал тогоо болон зочны өрөөнд нэг дор байрладаг айлуудын хувьд энэхүү камин зуух илүү тохиромжтой. За учир нь гэвэл энэхүү камин зуухыг тухайн өрөөндөө байрлуулснаар хоёр талаас тал руугаа халахаас гадна хоёр талаасаа мөн камин зуух нь харагдана. За ингэснээр тухайн айл өрхийн интерьерт гоёмсог шийдэл болж өгөх юм а. Камин галерейд олон улсын зах зээлд Дубайн Сериас нэрээр алдарсан 100% гар хийцийн тавилгуудыг худалдаалж байна. Савлуур ширээ сандал зэрэг нь орон сууцны террас, тагт хувийн эдлэн амралтын газар тохиромжтой тансаг загвартай авсаархан хийцтэй юм а. Харин гадна талбайн саравчнууд нь шавж болон байгалийн үзэгдлээс хамгаалсан битүү хөшигтэй. Үүнд хөдөлдөг замтай машины зориулалтын сүүдрэвч зэрэг багтаж байна. Түүнчлэн дэлхийн сонгодог зургийг шаазан дээр гар аргаар урласан гэрлийн бүрхүүл, бэлэг дурсгалын зүйлс зэрэг олон төрлийн бараа бүтээгдэхүүн камин галерейд байгаа юм а. Тус галерей нь залуучууд зочид буудлын ард байрладаг.